Огнус цогтуу Монгол хүн ба соёлын хувьсгал 12. Урвалга гаргагчдын нүдэн дэх төгс. Урвалга гаргагчдын бүлгийн тэргүүн бөгөөд төгсийг хэлмэгдүүлэх бодлого барьж байсан Гао Шухай гэдэг хятад дурсамжаан бичжээ. Гао Шухай 2003 онд нас орсон юм. Тиймээс түүний найз Чүн Тэжун эхнэр оргийг нь эмхэтгэн Шинган тэвлэжээ. Би 2007 онд Омонд Чүн Тэжэнтэй уулзсан юм а. Гао Шухай нар ч Өвөр Монголд болсон Өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүнийг илчлэх хөдөлгөөн төгсийг хэлмэгдүүлснээр эхэлсэн гэж үздэг. Тэд ийхүү дурсжээ. Улаанхүү хэлмэгдсэний дараа Өвөр Монголын эрх Түн хайчны гартаа оржээ. 1967 оны 11-р сарын 1-ний өдрөөс Өвөр Монголын хувьсгалын зөвлөл байгуулагдлаа. Энэхүү хувьсгалын зөвлөлийн эрхлэгч нь Тэн хайчин болж Хуа Доо гэдэг хятад, Гао Жимин гэдэг манж, Үү Тао гэдэг монгол дэд эрхлэгч болжээ. Гао Шухай бол хөх хотын урвалга гаргах улаан хамгаалах цэргийн төлөөлөгчийн хувьд хувьсгалын зөвлөлийн байнгын хорооны гишүүн болжээ. Өвөр Монголын урвалга гаргагчид 1967 оны 11-р сард болсон Жанчингийн ангийн игнийг цэгцлэе гэсэн илтгэлийг сонсоод үйл ажиллагаагаа эрчимжүүлсэн гэж Гао Шухай үздэг. Гэвч урвалга гаргагчид гэж хэлэх боловч угтаан урвалга гаргах бүлэг болон хэвшмэл үзэлтийн бүлэгтэй адил үзэл санааны талаар хоёр хуваагдаагүй гэж Гао Шухай тодорхойлжээ. 1967 оны 11-р сарын 1-ний өдрөөс урвалга гаргагчид гэж орилж байсан залуучуудын олонх нь нийгмийн жигших үзэлтэй залуучууд байсан бөгөөд биеийн санааны зоргоор ашиглах бүлэг гэж нэрлэжээ. Гэвч тэд улс төрд дургүй байж хэвшмэл үзлийн бүлэг эрч хүчтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байсан бөгөөд төрийн эрх хэвшмэл үзэлтний гарт дахин орлоо гэж байжээ. Чүн Тэжун надтай Омонд уулзах үед 1967 оны сүүлчээр хэвшмэл үзэлтний бүлэгч өөрийнх нь урвалга гаргагчид гэж нэрлэн урвалга гаргагчдаас илүү жагсаж тэмцэх болсон гэж ярьсан юм а. Тэд жагсаал цуглаанаар урвалга гаргаж байхаа илтгэх гэжээ. Эхний үеийн урвалга гаргагчид илжирсэн хөдөлгөөний замаар замнагч эрх баригчдыг цохин унгая гэсэн үзэл санааны үндсэн дээр нэгдсэн. Гэтэл нэг мэдэхэд цохиж унгаах хүнгүй болчихсон байлаа. Тэдгээр урвалга гаргагчдын үзэл санааг Мао Цзэдун аюултай гэж үзэж байснаас тэд нарын хөдөлгөөнч зогсон байдалд оржээ. Хэвшмэл үзэлтний бүлэг эхэндээ хөрөнгөтний замаар замнагч эрх баригчдыг хамгаалж байж 1967 оны сүүлч болоход соёлын их хувьсгалын салхи бороог хинч зогсоож дийлэхгүй болж хэвшмэл үзэлтний бүлэгч урвалга гаргагчдын тугийг өргөж өөрсдийгөө хамгаалах болжээ. Төгсийг 1967 оны 11-р сарын 24-ний орой тусгайлан хар савартныг чирч гаргах холбоо авах өртөөний урвалга гаргагчид чирч гаргажээ. Төгсийн тухай Гао Шухай ийхүү дурсжээ. Төгс бол орны ухуулах хэлтсийн дэд дарга байж соёлын их хувьсгалын эхний үед улаанхүүг эсэргүүцэх талд зогсон урвалга гаргагчдыг дэмжиж байлаа. 1967 оны 4-р сарын 13-ны өдөр Өвөр Монголын асуудлыг шийдвэрлэх дундад улсын эв хамт намын төв хорооны шийдвэр гарсны дараа ухуулах хэлтсийн хүмүүсээр бүрэлдсэн урвалга гаргагчид Лү Шүн Бинтуаныг зөвлөгч болжээ. Сүүлээр нь Мао Цзэдун түүнийг Өвөр Монголын хувьсгалын зөвлөлийн бэлтгэл гишүүн болгожээ. Гэтэл хувьсгалын зөвлөл байгуулагдаад 1 сарч бололгүй дайсан болжээ. Төгс бол Өвөр Монголд болсон малтаж арилгах хөдөлгөөний хамгийн эхний хохирогч юм а. Төгс чирэгдэж гаргагдсан тухай мэдээ бүх Өвөр монголчуудыг цочроолоо. Тусгайлан хар савартны чирч гаргах холбоо авах өртөөний хүмүүс Өвөр Монголын хувьсгалын зөвлөлийн гишүүн Хуа Гундэтэй холбогдож байжээ. Хао Гундогийн ард Гао Жимин болон Го Ичин хоёр нар байсан бөгөөд хоёулаа цаашлаад дундад улсын эв хамт намын төв хороотой нууц холбоотой байжээ. Өвөр Монголын хувьсгалын зөвлөлийн монгол гишүүн Баяндай Насан Баяр хоёрч
Өвөр Монголын хувьсгалын зөвлөлийн бэлтгэл гишүүн буюу дайсан болж баривчлагдав. Ямар гэрч байх вэ? Төгсийг баривчлахыг хувьсгалын зөвлөл зөвшөөрсөн үү гэж дургуйцлан илэрхийлсэн байна. Гэвч төгсийг баривчлах зарлиг буулгасан Тэн Хайчин бол Мао Цзэдунгийн зарилгаар өвөр Монголд ирсэн учраас тэд хоёрын эсэргүүцэл ямар ч нэмэргүй байлаа. Дараа нь Баяндай Насанбаяр хоёрыг Улаанхүү болон Хаапангагийн хамсаатан гэж Тэн Хайчин сэжгэлжээ. Баяндалай болон Насанбаяр хоёр бол нэртэй урвалга гаргагчид болно. Гэвч эдгээр урвалга гаргагчид нь ч явандаа Тэн Хайчингийн явуулж байгаа малтаж ярилцах хөдөлгөөнд итгэхгүй болсон гэж Го Шухай бичжээ. Төгс бол Мао Цзэдунгийн уриалгыг дэмжин 1966 оноос соёлын их хувьсгалд идэвхтэй оролцсон. Тэгээд ухуулах хэлтээс сурган хүмүүжил, эрүүл хамгаалал, урлаг, хэвлэлийн хороо зэрэг байгууллагаар бүрэлдсэн урвалга гаргагчдын бүлгэн болох Лю Шун Бинтоны зөвлөгч болжээ. Төгс баривчлагдмагц Лю Шун Бинтон нь бутарч тусгайлан хар савартныг чирч гаргах холбоо авах өртөөний талд зогссон хэсэг гишүүн нь шинэ бүлэг байгуулжээ. Тэгээд тэр үе болтол хэвлэж байсан Лю Шун Бинтоны байлдааны мэдээ гэдэг сониноо шин соёл гэж нэрийг нь солилоо. 1968 оны 1-р сарын 8-ны өдрийн шин соёл сонины 14-р хугацаанд Лю Шун Бинтон хааш явах вэ гэсэн алах уураар дүүрэн өгүүлэл нийтлэгджээ. Энэхүү өгүүлэл өвөр Монголд болсон хамгийн анхны үндэсний асуудлын тухай бичсэн шүүмжлэл болно гэж Го Шухай үзжээ. Өөрөөр хэлбэл Лю Шун Бинтон хааш явах вэ гэдэг өгүүлэл бол монголчуудыг алах тесрэг бөмбөгний утас болно. Тэрхүү өгүүлэлд Лю Шун Бинтоны нэг бүлэг эрх баригчид болох Улаанхүү Хаапанга нарын хамсаатнууд соёл урлагийн хүрээнд нуугдаж тэд нар өвөр Монголын соёл урлагийн хүрээнд одоо болтол хар шугамар явж буй бодит байдлыг харсангүй. Ухуулах хэлтэс болон соёл урлагийн хүрээний ялалт ялагдал нь эл байлдааны талбарын ялалт ялагдaltaй холбоотой төдийгүй манай улаан засгийн бат бөх байдалтай холбогдох асуудал юм а. Түүнчлэн өвөр Монголын соёлын их хувьсгалын ялалттай шууд холбогдох чухал асуудал болно. Энэ удаагийн улаан салхи бол гагцхүү төгсийг Улаанхүү Хаапанга нарын хамсаатнуудыг шүүрдэн арилга бол болчих явдал биш гэснээр нь өдөн хатгалтын чанартай ба Лю Шун Бинтон хааш явах вэ гэдэг өгүүлэл нь бүх монголчуудад хандсан юм а. Тэдний Улаанхүү болон Хаапангагийн хамсаатнуудыг ч шүүрдэн арилгахаар зогсохгүй. Олон монголчуудыг үгүй хийх гэсэн хүчирхийллийг уриалан дуудсан зориг цус нь хаанаас гарч ирсэн бэ? Го Шухай нарын хэлсэн шиг хөшигний арын хүмүүс байгаагүй бол шин соёлд ч ийм их зориг цус байхгүй нь лавтай. Лю Шун Бинтон гэдэг нэр бол Японд суралцж байсан Лю Шүний нэрийг зээлсэн хэрэг. 1957 оны 7-р сарын 7-ны орой Мао Цзэдун Шанхайн соёл урлагийн хүрээний эрх баригчдтай уулзжээ. Цуглаан дээр Мао Цзэдун болон Лю Жинан хоёр ярилцаж байх үед Ло Жинан хэрвээ Лю Шун багш амьд байсан бол юу хийж байгаа болоо гэж Мао Цзэдунээс асуужээ. Мао Цзэдун хариуд нь Лю Шун үү хар гэртэл сууж байгаа байх. Эсвэл бөксөө хавчаад дуугүй сууж байгаа хоёрын нэгдээ гэж хариулсан гэдэг яриавэ. 13. Хүнд ялтан болсон өдөр хоног. 1967 оны 11-р сарын 1-ний өдөр Тэн Хайчингаар толгойлуулсан өвөр Монголын хувьсгалын зөвлөл байгуулагдсны дараа 11-р сарын 24-ний орой төгсийг илчилж устгал зохистой үндэсний хахацуулагч үзлийн бүлэг хувьсгалыг эсэргүүцэгч хэмээн чирч гаргав. Ийхүү төгс Улаанхүү Хаапангагийн нарын дараа орох хувьсгалыг эсэргүүцэгч болж байцагдаж эхэллээ. 1968 оны 1-р сарын 17-ны өдөр бол өвөр Монголд нэгэн чухал өдөр байв. Тус өдөр хуралдсан өвөр Монголын хувьсгалын зөвлөлийн 2-р удаагийн хуралдаан дээр Тэн Хайчин Мао тэргүүлэгчийн шин заавраар чиг болгож үгээгүй ангийн соёлын их хувьсгалын ялалтын төлөө тэмцэе гэсэн сэдвээр ярилцжээ. Энэхүү яриаг өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүнийг малтаж арилгах гэсэн их хядлагын эхлэл болно гэж зарим хүмүүс үзэж байлаа. Энэхүү яриа нь монголчуудын зүрхийг түгшээв. Нөхдөө
Өвөр Монголын байдал тун сайн байна. 11-р сарын 25-ны өдөр хувьсгалчид төгсийг чирэн гаргалаа. Энэ бол тун үнэлүүштэй хувьсгал хөдөлгөөн болно. Энэ бол Улаанхүүгийн хар шугамар явагчдад чиглэсэн хамгийн анхны буун дуу болно. Улаанхүүгийн хувьсгалыг эсэргүүцэгч бүлэг 3 их хүчнээс бүрдсэн. 1-р бүлэг нь Улаанхүүгийн хуучин тойрон хүрээлэгчид, 2-дугаарх нь хаапангаагаар толгойлуулсан хувьсгалыг эсэргүүцэгчд болно. Тэдний олонх нь Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын засварлах үзлийн тагнуул, Японы тагнуул, Жанжээшигийн тагнуул урвагч, дээрэмчид болно. 3-дугаарх нь Өвөр Монгол болон Сүүян мужийг нийлүүлэн 1954 оноос хойш бүрэлдэжээ. Энэ 3 бүлэг урт хугацааны туршид эв хамт намыг эсэргүүцэх, нийгэм журмыг эсэргүүцэх, Мао Цзэдунгийн үзэл санааг эсэргүүцэх ялт ажиллагааг хийж иржээ. Угээгүй ангийн нам төрийг засварлах үзлийн нам төр, хөрөнгөч ёсны үндэсний үзлийн нам төр болгон хувиргахаар оролдожээ. Өвөр Монголын эл үндэстний ард түмнийг хөрөнгөч ёсны замаар явуулж, Өвөр Монголын өөртөө засах орныг эх улсын их гэр бүлээс салгах гэж оролдож иржээ. Баривчлагдсан төгсийг Хөх хотын морин уралдааны талбарын нэг гэрт оржээ. Тэн хайчингийн зарилгаар тусгайлан хар савартныг чирч гаргах холбоо авах өртөөний хүмүүс шүүн тамлаж эхэллээ. Төд удалгүй төгсийг Өвөр Монголын их сургуульд аваачин хорж өдөр болгон Хөх хотын ил газар явагдах шүүх хурал дээр аваачиж байцааваа. Тэгээд Амуу Булааны сургуульд аваачиж 20 хүнтэй уулзуулахгүйгээр өдөрт 1 удаа гадаа гаргаж бусад ялтнуудыг тус сургуулийн хүрээнд мөрлүүлэн алхуулдаг байжээ. Төгс хүнд ялтай учраас ганцаарнг нь алхуулдаг байж. Олон өдрийн хэрцгий тамлалаас болж халуурч удаан хугацаанд халуун нь буусангүй. Соёлын их хувьсгал дууссаны дараа 1973 онд эмчид үзүүлэхэд буруу талынх нь уурших цээжиндээ наалдсан байна гинэ. Өөр хүн байсан бол амьд явах ёсгүй. Та үнэхээр буянтай хүн юм байна гэж эмч нь хэлсэн гэдэг. 1969 оны 10-р сард төгсийг Хөх хотын Шинэхуа талбайд аваачиж олон зуун хүн оролцсон байцаах хурлыг эхлүүллээ. Энэ жил Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын засварлах үзлийн цэрэг түрэмгийлэн ирж магадгүй гэж сэжиглэн бэлтгэл хийж байж. Төгсийн хүзүүнд Өвөр Монголын ардын хувьсгалт намын түрүү гэж бичсэн пайз сууж уг хурал дээр хаапангааг аваачсан байжээ. Үндэсний чөлөөлөлтийн төлөө тэмцэж байснаа дундад улсын эв хамт намд орж бүгд найрамдах дундад иргэн ард улсын ард түмэн болсон тэдний хувь заяа тун адилхан байлаа. Байцаах хурал дуусмагц тэднийг ордсын дүншээнд аваачиж эрүүл хамгааллын кадрын сургуульд хорьжээ. 1973 оны 4-р сарын 1 өдөр төгсийн хүүн эцгийнхэн тусгаар ирэх үед эрүүл хамгааллын кадрын сургуульд төгс болон алтан дорж хоёр л байсан юм. Алтан дорж төмөд нутагтай монгол хүн бөгөөд шулуун шударга зантай алтан дорж Москвад суралцж байхдаа Сталины явуулсан хэд зүүнний үзлийг эсэргүүцсэн хэрэгээр баривчлагдаж хэдэн жил хай нүүрсний уурхайд хөдөлмөрөөр өөрчлөгдөөд дараа нь Өвөр Монголд хүргэгдсэн байна. Ганцаараа үлдсэн алтан доржийг хараад төгсийн хүү тайтгаруулах санаатай ах та удахгүй гарах байхаа гэж хэлэхэд хатаж хэрэгэд ясвалсан алтан дорж хүүхэд шиг уйлжээ. Алтан дорж бол монгол хэл бичигт нэвтэрсэн тул тун соёлтой сайхан ир байсан юм. Тэрээр нийгэм журамдах улс болох Зөвлөлт холбоот улс болон дундад улсын гянданд залуу насаа барсан хүн юм а гэж төгс ярьлаа. Алтан дорж Орос эхнэртэй бөгөөд хүүн соёлын их хувьсгалын үед алагджээ. 14. Өөрийн дураар ард түмнээсийн харилцаагийн таслахыг зорьсон Монгол бүсгүй. Төгс Өвөр Монголын ардын хувьсгалт намын түрүү гэж нэрлэгдсэнээр түүний гэр бүлч зовлон зүдгүүртэй тулгарлаа. Төгсийн дүү Буян Мандах бол багшийн дээд сургуулийн тооны ухааны салбарын багш байсан юм. Гэнэт чимээ сураггүй болоод хэдэн өдрийн дараа цогцсон нь олдож амин хорлсон гэж шийдэгдэжээ. Эмэгтэй дүү Сэрхэн Хянган улс ардын октын дээд зэргийн дундад сургууль төгсөөд баривчлагдсан хэдэн жил гянданд хоригджээ.
Төгсийн эхнэрийг хас цэцэг гэдэг. Энэ жил 80 настай. Хорчин баруун гарын хойд хушууны хүн бөгөөд 17 наснаас үндэсний чөлөөлтийн хөдөлгөөнд оролцсон төгстэй танилцж хуримлжээ. Соёлын гих хувьсгал эхлэх үед Хөх хотын эмэгтэйчүүдийн холбоот хурлын эрхлэгч байж, төгс гүтгэгдэж баривчлагдсны дараа удалгүй хас цэцэг төгсийн өмхий эхнэр болж өдөржин байцаагдаж эхэлжээ. Хас цэцэгт оноосон өөр нэг ял нь улаан хүүгийн тойрон хэрэглэх хүрээлэгчдийн нэг болох цолмон Чинбин юутэй цуг зөвлөлт холбоот улс болон Польшид айлчлахтаа Германы тагнуултай нууцаар уулзсан явдал гинэ. Чинбин юу нь төмөд нутгийн монгол хүн бөгөөд тухайн үед Хөх хотын дарга, харин цолмон өвөр Монголын өртөн засах орны ухуулах хэлтсийн дэд дарга байжээ. Нийгэм журамт нөхөрлөлт улсад айлчлах явдалж ял гэгдэж байсан цаг үе юм. Тэдний хэлдэг Германы тагнуул нь үнэн хэрэгтээ жирийн нэг орчуулагч байсан юм а. 1968 оны 3 дугаар сарын 8-ны өдөр хас цэцэг хөнгөн аж үйлдвэрийн тэнхимийн дэд дарга байсан улаан тэргүүтэй 10 хэдэн хүн Хөх хотын соёлын ордонд байцаагдлаа. 3 дугаар сарын 8 дэлхийн эмэгтэйчүүдийн баярын өдөр юм. Эмэгтэйчүүдийн чөлөөлтийн төлөө тэмцэж байсан нийгэм журамт нийгэмд энэ өдөр амралтын өдөр хэдий ч ийм төрлийн дурсгал хөдөлгөөн явуулдаг. Гэтэл соёлын их хувьсгалын үед дэлхийн эмэгтэйчүүдийн баярын өдөр бол эмэгтэй ялтныг тэмцэх өдөр болж байжээ. Шүүх хурал нь бүтэн өдөр явагдлаа. Тэр өдөр тэднийг Хөх хотын дүүргийн Шижа Инзай гэдэг газар аваачиж хорлоо. Энэхүү Шижа Инзайд хоригдож байсан ялтангууд нь бүгд монгол хүн байжээ. 3 дугаар сарын 8-ны өдөр хас цэцгийг зам харилцааны сургуульд аваачиж тасралтгүй 24 цаг шүүн тамллаа. Би өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүн биш гэсэнд эрн өвөр Монголын ардын хувьсгалт намын түрүү юм чинь өмхий эхнэр нь гишүүн биш гэвэл худал болно. Ерийн үед танаад хэн ирдэг вэ гэж асуултаар сольж асуулаа. Жирийн үед тэдний дайлчилдаг хүмүүсийг нэрлэвэл тэд бүгд үндэсний хагцуулагч болно гэж хятад санаалжээ. Хас цэцэг тэдний зочилдог хятад хүмүүсийн нэрийг бүгдийг нь тооцлоо. Гэтэл хятадууд төрх муут ялаа мэдрэхгүй зөрүүд гэж улам харгас хэрцгээгээр намлах болов. Үүний дараа хас цэцгийг ганцаарнг нь Хөх хотын намын сургуульд аваачиж хорлоо. Дараа өдөр нь Чинбин юу болон Хөх хотын 1-р шүүжий байсан Ли Гуй нартай хамт хотыг тойруулж шүүн томлохоор бэлтгэж байжээ. Хасан цэцэг харгас хэрцгий ирүүшүүлтийг төсвөрлж чадахгүй болж тэр шөнө дөлөөр зүхтэн гарч 3 дахь хасраас үсэрлээ. Сэрээд өөрийгөө эмнэлэгт байгааг мэдлээ. Эмнэлгийн орны хажууд хувьсгалчид ташаахан тулан өөрийн дураар ард түмнээсээ харилцаагаа тасалсан гэж орилолдож байхад хас цэцэг сэрсэн тэр байжээ. Амьд үлдсэн боловч дунд чөмг нь хугарч хөдөлж чадахгүй болов. Гэвч хас цэцгийн байцаалт өдөр болгон эмнэлгийн орны хажууд явагдаж байлаа. 15. Яагаад монголчууд хятадтай хамтрах хэрэгтэй вэ? 1981 онд дундад улсын эв хамт намаас өвөр Монголд хятад хүнийг их хэмжээгээр нүүлгэн суулгах төрийн бодлогыг гаргалаа. Энэ мэдээг тухайн үед Бээжинд суулж байсан улаан хүү өвөр Монголын дээд эдийн монгол кадруудад дамжуулснаар монгол сурагчид их хэмжээний эсэргүүцлийн жагсаал хийжээ. Тэр үед Жөөхөө гэдэг хятад өвөр Монголыг захирч байсан бөгөөд тэрээр монголчууд бас л салан тусгаарлахаар оролдож байна гэж үзжээ. Тэгээд өвөр Монголын баруун хэсгийн монгол кадруудын эх оронт сэтгэлгээг хөдөлгөж өмнө нь ч одоо ч тусгаар тогтнох хүсэл өвөрлөж яваа зүүн орны монгол кадруудыг олноор нь ажлаас нь халжээ. Тэр үед төгс өвөр Монголын соёл сурган хүмүүжлийн албан гэрийн эрхлэгчийн албыг хашиж жилийн дараа амралтаа авах байсан ч ажлаасаа халагдав. Энэ мэтээр соёлын их хувьсгалын үеийн улс төрийн үйл ажиллагаа өнөөдрийн өвөр Монголдож явагдаж байна. Төгс эв хамт намын хэлдэг үндэсний бүлгэм гэдэг урайны тухай их боддог. Яагаад бүлгэмдэхгүй болохгүй вэ? Эв хамт намын хэлдэг бүлгэм нь ямар зарчимгүйгээр зөвхөн харьцаагаа сайжруулах төрийн бодлого юм. Бүлгэмд хятадууд голлох үүрэгтэй бөгөөд өөрсдийн эрх ашгийг хамгаалсан
тэднийг төлөөсөн улс төрийн хэлбэрээ баттгаж цөөн тоод үндэстний хүмүүс саад учруулахыг хориглох зорилготой бүлгэн болно гэж монголчууд үзэж байна. Өөрөөр хэлбэл хятадууд өөрсдөө ашигтай зүйл монгол төвдүүдийн эсэргүүцэлтэд тулгарахгүй тулд байгуулсан бүлгэм юм. Цөөн тоод үндэстний хүмүүс эсэргүүцэл гаргавал тэр нь үндэстний бүлгэмийг эвдсэн явдал болж хувирдаг. Дундад улсын эв хамт намын уриалдаг үндэстний бүлгэн бол эрх тэгш бус бөгөөд улс төрийн бүлгэн болон соёлын талаар уусгах гэсэн утгатай гэж эрдэмтэд ойлгож байна. Яагад гэвэл цөөн тоод үндэстнүүд өөрийн үндэстний онцлог болон тэгш эрх эсвэл өөртөө засахыг хүсвэл тэрхүү ажиллагаа нь үндэстний хагацуулагч болдгоос харж болох юм аа. 3 дугаар бүлэг. Монгол хүн бол дундад улсын боол төдий болно. Өвөр Монголын Оскар Шиндлер болох зүтгэгч. Их хэмжээний хядлага явагдаж байсан соёлын их хувьсгалын үед аюулаас айхгүйгээр 16,000 гаруй Монгол ялтныг аварсан хүний нэр нь зүтгэгч байна. Түүний нэрийг зүтгэгч гэдгээ. Манжид өсөд төрсөн Оскар Шиндлер. Соёлын их хувьсгалын тухай мэдээ цуглуулж явахдаа олон арван хүний түүх дурсамжийг сонслоо. Тэдний дундаас миний сонирхлыг ихэд татсан нэгэн хүн бол Өвөр Монголын эрүүл хамгааллын тэнхимийн дарга байсан зүтгэгч юм аа. Зүтгэгч Улаанхүүгийн эмч гэсэн нэрээрээ алдартай бөгөөд хятад нэр нь Жинжөөтөө. Тэрвэр нэртэй эмч дээд зэргийн кадр төдийгүй монголчуудын хайр хүндэтгэлийг хүлээсэн хүн байжээ. Тэр соёлын их хувьсгалын их хядлагын үед айж имээлгүйгээр 16,000 гаруй монгол ялтныг аварсан ачтан юм. Их улсаасаа тэрсэлсэн Өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүн Японы тагнуул гэсэн ялтай монголчуудыг хүнд өвчтэй гэсэн шалтгаар эмнэлэгт шилжүүлж тэднийг аварчээ. Тэр энэхүү ажиллагаагаа эв хамт намд мэдэгдэх хүртлээр хийсэн байна. Иймээс түүний ил үйлдэлийг монголчууд дэлхийн 2 дугаар дайны нацистийн их хядлагаас олон зуун еврей хүмүүсийг аварсан Оскар Шиндлер гэдэг Германы аж үйлдвэрийн үйл ажиллагаатай тэмцэх үйл ажиллагаа гэж үнэлдэг юм аа. 2006 оны 8 дугаар сарын 28-ны өдөр би Хөх хотод суугаа Огнуусын гэрт 82 настай зүтгэгчтэй уулзлаа. Огнуус монгол хэлний гар бичмэл номуудыг арвин цуглуулж хадгалж ирсэн мэдлэг боловсролтой хүн бөгөөд Өвөр Монголын их сургуулийн намын үүрийн дэд шүүжийн албыг хашиж байжээ. Огнуус болон түүний цуглуулсан материалууд соёлын их хувьсгалын үед ихээр хохирчээ. Огнуус харгас хэрцгий тамлууснаас болж цусан үжил өвчин тусаж өөхөх сахихийн заагт байхад зүтгэгч түүнийг Шанхан эмнэлгийн хороонд шилжүүлж Огнуус зүтгэгчийн амийг нь аварсан ачтан хэмээн хүндлэх болжээ. Огнуус зүтгэгчийг амийг нь аварсан ачтан хэмээн хүндлэх болжээ. Соёлын их хувьсгалын үед зодуулан баруун чихэн сонсголгүй, зүүн нүд нь бараг харахгүй болсон учраас зүтгэгч баг сургуульд суралцж байгаа омбол хүүгээрээ хөтлүүлэн Огнуусын гэрт хурж ирлээ. Буурал үстэй нүдэн дулаахан нутгийн эмч байлаа. Зүтгэгч бол Жирэм аймгийн Хорчин баруун гарын дунд хушууны хүн юм. Түүнийг 9 настай байхад эцэг эх нь салж хойд эхийн гар дээр мал хариулан өссөн учраас аав нь түүнд их хайртай байсан гэдгээ. Зүтгэгчийн аав бичиг үсэг мэдэхгүй учраас хүүгээ 8 настайд нь ардын сургуульд оруулжээ. Тэр үед Хорчин тал нутаг нь Японы байгуулсан Манж улсад харьяалагдаж байсан учраас зүтгэгч Манж улсын байгуулсан Хянган цэргийн ноёдын сургуульд дэвшин оржээ. Тэр сургуульд Монгол бэлтгэл анги, Япон бэлтгэл анги гэсэн 2 ангитай байсан байна. Хичээл болон цэргийн боловсролыг Япон хэлээр заадаг байсан бөгөөд төгссөн сурагчид нь Манж улсын шилдэг цэрэг болдог байжээ. Асхан хорондоо болон Бай Юухэн хошууч хоёр Хянган цэргийн ноёдын сургуульд багшилж байсан байна. Асхан бол Японы хуурай замын цэргийн сургууль төгсөж Хапангагийн хамт Өвөр Монголын ардын хувьсгалт намын гол удирдагч болсон бөгөөд Өвөр Монголын сэргийлэн хамгаалах цэргийн сээлэн байжээ. Бао Юухэн бол 1946 онд Зүүн Монголын өөртөө засах засгийн элч болж дундад улсын эв хамт намтай харилцаад буцах замдаа нас барсан. Түүний нас барсан шалтгаан нь одоо ч тодорхойгүй байсаар байгаа юм.
1939 оны зун хөлөн бөөрийн тал нутагт Номон хааны тулалдаан боллоо. Япончууд зөвлөлт холбоо тулс болон бүгд найрамдах Монгол ард улсын холбоо цэрэгтээ тулалдаж 20 мянга гаруй Япон цэрэг эрсэлсэн байна. Номон хааны тулалдаанд Япончууд Өвөр Монголын Монгол цэрэгийг ч ашиглаж байжээ. Өвөр Монголын зүүн хэсгийн монголчууд Чин улсын үеэс Оростой харилцаж ирсэн учраас Орос болон Японы аль нь давуу гэдгийг төсөөлж байж. Тиймээс Асхан Баоюкэн хоёр цэргийн ноёдын сургуулийн монгол сурагчдыг цуглуулan Япончууд Оросын цэргийн хүчнийг хэтэрхий басаж байна. Бүгд найрамдах Монгол ард улсын цэрэгч Орос цэрэгтэй нийлж Японы эсрэг байлдаж байгаа учраас монголчуудтайгаа байлдах хэрэггүй гэж сэрэмж өгчээ. Асхан Баоюкэн нарын сэрэмжийг сонсож яг тэр үед Японы байдал ганхаж байгааг харж байсан зүтгэгч олон зүйлийг эргэцүүлэн бодов. Тэрээр өөрийнх нь цэрэг болох сонголтын тухай дахин тунгааж эргэцүүлж байхууд эгч нь амарчхтан цус алдаж нас баржээ. Энэ мөчөөс эхлэн тэрээр зэвсгээр биш харин эмнэлгийн мэрэгжлэр монголчуудын аврыг гэж зориг шулуудсан аж. Зүтгэгчийн сурлага сайн байсан учраас Харьбины Хуурай замын цэргийн эмнэлгийн сургуульд шилжин суралцах хүсэлт нь зөвшөөрөгдөжээ. Харьбин бол Оросын цагаачдын байгуулсан Европ маягийн хот байв. Түүний сонголт хожим Эвхамт намын их хядлагаас олон монголчуудын амийг аварна гэдгийг зүүдлээч үгүй нь лавтай. Харьбин Хуурай замын цэргийн эмнэлгийн сургууль бол цэргийн ёсоор захирч байсан юм. Нэгдүгээр сумн нь Япон хүнээр, хоёрдугаар болон гуравдугаар сумн нь хятад монгол хүнээр бүрдсэн байдаг Япон багш нартай сургууль байжээ. Гуравдугаар суманд нь Дун Лямин болон Дүн Чан хоёр Эвхамт намын тагнуулууд хийж байж. Тэр хоёр сурагчдын дунд Японыг эсэргүүцэх хөдөлгөөнийг ухуулж Мао Цзэдунгийн бичсэн шинэ ардчилсан үзлийн тухай өгүүлэх нь холбоо засгийн тухай өгүүлхэн зэрэг өгүүллийг сурагчдад түгээж байлаа. Зүтгэгч тэр өгүүллийг уншсан боловч түүнд огт нөлөөлөөгүй гинэ. 2. Эмчийн мэрэгжил нь хэрэг болсон нь Япончууд ялагдал хүлээн буцлаа. 1945 оны 8 дугаар сарын 21-ний өдөр Харьбин Хуурай замын цэргийн эмнэлгийн сургуулийн сурагчид бүгд Эвхамт намын цэрэгт элсэн бууж өгсөн Япон цэргийн эмч сувилагчдаж Эвхамтын цэрэгт үйлчлэхээр боллоо. Тэдний дунд Йошита гэдэг Япон эмч байжээ. 1946 онд зүтгэгч 40 өдрийн турш халуурсан ба Йошита эмч түүнийг сувлаагүй бол бараг амьд үлдэхгүй байсан гэж зүтгэгч дурслаа. 1947 оны 3 дугаар сарын 3-ны өдөр Дундад улсын Эвхамт намын зүүн хойд орны товчооны Лимбио, Гаоган, Ливхүүчний урилгаар Улаанхүү манжид очжээ. Зүүн Монголын өөртөө засах засгийн Хаапанга буян мандах төмөр баганч хамт явуулсан байна. Хурал Харьбин хотын нэгэн зочид худалд боллоо. Энэ удаагийн хурлаар 5 дугаар сард Өвөр Монголын ардын төлөөлөгчдийн хуралд оролцох гол төлөөлөгч болон Өвөр Монголын өөртөө засах засгийн хамгийн дээд эрх мэдлийг хүнд өгөх тухай ярилцах зорилготой байжээ. Хурал дээр Хаапанга нар ч Монгол хүнээр гол болгосон дээд эрхээр өөртөө засахыг эрмэлдсэн боловч дээд эрхээр өөртөө засах хөдөлгөөн нь тусгаар тогтнох хөдөлгөөн болж хувирах бололцоотой тул Эвхамт намынхан зөвшөөрсөнгүй. Өвөр Монголыг заавал Дундад улсын доторх нэгэн хэмжээний газраар гол болгосон өөртөө засах орн болгох хэрэгтэй гэж Эвхамт намаас чанга шаарджээ. Зүтгэгч ардын чөлөөлөх цэргийн 4-р хээрийн цэргийн ангийн 211-р эмнэлэгт хуваарьлагдлаа. Тэр үед ардын чөлөөлөх цэргүүд Харьбин Хуурай замын цэргийн эмнэлгийн сургуулийг төгссөн хүмүүсийг ихээр гадуурхаж байжээ. Манжид өсөд төрсөн тэд нарыг ардын чөлөөлөх цэргүүд Япон сэлэм зүүсэн гайхлууд гэж нэрлэн эмнэлгийн мэрэгжлийг нь хэрэглэж болгоч улс төрийн талаар итгэж болохгүй гэж үздэг байжээ. Нэг өдөр танил хятад нь зүтгэгчд таны монголчууд Харьбинд ирж гинэ гэж хэлжээ. Зүтгэгч даруй Улаанхүү болон Хаапангагийн сууж байсан буудлыг хайж очлоо. Энэ бол 1947 оны 4-р сарын 16-ны өдрийн хэрэг билээ. Тэр өдөр зүтгэгч анх удаа Улаанхүүтэй уулзаж Улаанхүү түүнд шинээр байгуулагдах гэж байгаа Өвөр Монголын өөртөө засагт
чадвартай хүн хэрэгтэй учраас өвөр Монголдо буцаарай гэж хэлжээ. Гэтэл тухайн үед эв хамт нам нь комендантад айтаж байсан тул эмнэлгийн мэргэжилтэн хэрэгтэй гэж үзэн зүтгэгчийн өвөр Монгол руу буцах хүсэлтийг зөвшөөрсөнгүй. Зүтгэгч ардын чөлөөлөх цэргийн эмч болж олон арван дайныг өнгөрөөлөө. Тэдгээрээс 1948 оны Чанчууны дайн, 1949 оны Танжины байлдааны үед өдөржин мэс засал хийж өдөрт 2хан цаг л унтаж байсан гин. Энд дурдах ёстой нэгэн чухал баримт буй. Чанчууны болон Танжины байлдаанд ч өвөр Монголын морь цэргийг ашиглажээ. Энэ нь нэг талаар Монгол цэргийн хүчийг сулруулах зорилготой байсан байна. Дундад улс байгуулагдсны дараа Мао Цзэдун Солонгосыг дэмжин Америктэй тулдах дайнд хүч авсарчээ. Тэгээд сайн дурын цэрэг гэсэн нэрээр их хэмжээний цэрэг оруулан хүний олноор байлдах арга хэрэглэжээ. Байлдааны жагсаалтын өмнө игнэнд коменданы үлдсэн цэрэг байж, дотор нь өвөр Монголын баруун хэсгийг удаан хугацаанд эрхэлсэн Фүзоигийн цэрэгч нилээд байжээ. Америк цэргүүд бөмбөгдөж байх үед ч зүтгэгч хутга барин мэс заслаа хийсээр байжээ. Америк цэргийн бөмбөгдөлтийн үед гутлаа гээсэн цэрэгт гутлаан өгч, өөрөө хөл нүцгэн олон цагаар мэс засал хийсэн удаач байлаа гэж дэргээр дурсваа. 1950 оны нэгэн өдөр гэнэт Монгол хүнд итгэх аргагүй учраас нутагт нь буцаана гэсэн заавар ирж, Монгол цэргийг өвөр Монгол руу буцааснаас жилийн дараа зүтгэгчийн байсан ангийн дарга нь авилга авсан ялаар баривчлагдлаа. Тэр үед эв хамт нам нь Солонгосын дайнд оролцохын сацуу улсын дотооддоо авилга авах, бүрлэгэх, ноёнч үзлийг эсэргүүцэх ажиллагаа өрнүүлж байжээ. Зүтгэгчийн хэлж буугаар тэр дарга нь хурмаа хийхин тулд цалингаан баг багаар хадгалж байсан нь авилга авсан ял болчихжээ. 1952 онд зүтгэгч цэргээс гарч нутагтан харьяад энгийн аж төрж Монгол үндэстний ирээдүйн төлөө тэмцэхийг санаж цээж тэнгэр нутагтан буцаж очжээ. 3. Хуулийн дороос гойдсон баруунтан. Зүтгэгч Вангийн сүмд байсан өвөр Монголын эмнэлгийн хороонд ажиллав. Эв хамт намын цэрэг өвөн зүгт хөдлөхөд өвөр Монгол комендантыг эсэргүүцэх дайны ард тал болсон учраас түүний ажилласан эмнэлэг нь ард талын эмнэлгийн хороо гэсэн нэртэй байжээ. Төд удалгүй зүтгэгч өвөр Монголын эмнэлгийн хорооны хариуцлагатай албан тушаалтных нь нэг болж эмнэлгийн хорооны үйл ажиллагаанд оролцож эхэлснээр өөрийн хүссэн эмнэлгээр Монгол үндэстний аврах санаагаа биелүүлэхээр чармайжээ. Тэр эмнэлгийн хорооны дулаанаас эхлэн эмчийн орон тоог бүрэн болгожээ. Эмчийг ажилуулахдаа Манж улсад эмнэлгийн мэргэжил сурсан хүмүүсийг түлхүү сонгов. Тухайн үед эмч ховор бөгөөд дундад улсад бэлтгэсэн эмнэлгийн мэргэжил эзэмсэн эмч бараг байсангүй. Ихэнх нь өөр нь дахин болон Америк, Японы колони оронд очиж суралцсан хүмүүс байсан юм. Хөлбөмбөр аймгийн дарга байсан Чи Жуншан гэдэг монгол хүн зүтгэгчийн ажиллагааг ихэд үнэлж аж ахуйн талаар дэмжиж байсан гэдэг. Өвөр Монголын ажлыг хариуцаж байсан шүүжи Вандо хятад хүн боловч зүүн хойд орны Леоны нутгаас гаралтай хүн учраас Японы иргэшээлийн үеийн чадвартны гадуурхалгүйгээр дэмжиж байсан байна. 1957 оноос баруунтныг эсэргүүцэх хөдөлгөөн эхэллээ. Энэ хөдөлгөөн нь мэдлэг боловсролтой сэхэднүүдийг их хэмжээгээр хэлмэгдүүлсэн үйл ажиллагаа байлаа. Дурддагч буй баруунтан гэдэг бол эв хамт намд дургуйтсан хүмүүс болон эв хамт намд өөрийн саналаа дэвшүүлсэн хүмүүсийг хэлж байна. Тэд Мао Цзэдунгийн уриалгаар нам засгийн засварлал зохистой зүйлийг хэлж гаргасан төдий бөгөөд тэдний донд эв хамт намыг эсэргүүцье гэсэн хүн нэг ч байсангүй. Мао Цзэдунгийн урхинд олноороо унаж буй сэхэтнүүдийг зааж уран байлдах бодлого гэж өөрийгөө магтажээ. Баруунтныг эсэргүүцэх хөдөлгөөн нь ялалтанд дөхөж байх үед дундад улсад өлсгөлэн газар авлаа. Дундад улсын засгийн ордон нь байгалийн гамшигаас болж өлсгөл нүүрлээ гэх боловч энэ удаагийн өлсгөлэн бол ардын нэгдлийг байгуулсан төрийн бодлоготой шууд холбоотой юм а. Дундад улсын эв хамт намаас өлсгөлөнд нэрвэгдэж өгсөн хүний бодит тоог өнөөдөрт нийтлээгүй. Зарим судлаачид өгсөн хүний тоо 3600 түм хүрсэн гэж тэмдэглэсэн байна.
Миний эмчилж байсан дээд дэсийн кадрууд цагаан хэрмэн урдах хятадууд хэдэн зуун төмөр өлбөрч үхэж байна гэж ярьж байсан юм. Нийгэмд тийм мэдээ нэгт сонсогдсонгүй. Бусад газартай харьцуулахад өвөр Монголд байдал арай дээр байсан юм. Ганц Жирэм аймагт л гэхэд 1700 илүү хүн өлбөрч өгчээ. Эдгээр мэдээ баримтууд тухайн үед улсын нууц байв. Харин Манж улсын үед өлбөрч өгөх үзэгдэл байгаагүй юм аа. Зүтгэгчийн ажиллаж байсан эмнэлгийн хороонд өлбөрч өгөх шахсан хүмүүс дамнагдан ирсээр байсан ч тэдний өвчнийг эдгэх эм байсангүй. Гэтэл Мао Зэдүн Бялзуухай бол ургац эрддэг хортой амьтан гэж зааварлаж улс нийтээрийн Бялзуухайг алах хөдөлгөөн өрнүүллээ. Тэр үед аймгийн дарга байсан Чи Жүншан Бялзуухай бол хорхой шавж иддэг учраас тал нутагт хортой шувуу биш гэснээр газар орны байдалд тохируулан Бялзуухайг хортой шувуу эсхийг тогтоох хэрэгтэй гэсэн санаа байжээ. Гэтэл Мао Зэдүнгийн зааврыг сонсохгүй гэсэн ялаараа баруунтан болжээ. Чи Жүншантай нөхөрлөж байсан зүтгэгчийгч баруунтныг өрөвдлөө гэж заалдснаар тэр баруунтны бэлтгэл болжээ. Японы иргэшээлийн үеийн чадвартныг эмнэлэгт ажиллуулсан ч зүтгэгчид ял болов. Бас Вандо шүүжийн зөвшөөрлөөр оруулсан дулаалгын төхөөрөмжинч улсын бүтээн байгуулалтанд харшилсан хэрэг болжээ. Эмнэлгийн хорооны дулаалгын төхөөрөмжөөс ч чухал зүйл олон бий байна гэж шүүмжлэв. Баруунтныг эсэргүүцэх хөдөлгөөний үед сэхэтнүүдэд олгосон ялыг Мао Зэдүнгийн зарилгаар Дэн Сяопин идэвхтэйгээр хэрэгжүүлсэн учраас өнөөдөр ч гүйцэд шалгаж чадаагүй байна. Баруунтныг эсэргүүцэх хөдөлгөөнөөс 9 жилийн дараа үүссэн соёлын их хувьсгал эхэлмэгц зүтгэгч баруунтан хэмээгдэн дахин хэлмэгдэн байцаагджээ. 4. Эв хамт намд орсон 21 жилийн ойн өдрөө Сарвчандан хоригдсон нь. Зүтгэгчийн эмнэлгийн мэргэжлийг Улаанхүү ихэд үнэлж байжээ. Тиймээс зүтгэгч Улаанхүүгийн заавраар Хөх хот дах Өвөр Монголын эмнэлгийн хороонд шилжин ирж гадаад харилцааны салбарын эрхлэгч болжээ. Өвөр Монголын хятад ноёд тэдний гэр бүлийнхэн ч эмнэлэгт ирэх бүрдэн зүтгэгчийг сайн эмч гэж онцлох болов. Хамгийн сайн эмчэд үзүүлж, сайн төхөөрөмжтэй эмнэлэгт эмчлүүлэх нь эв хамт намын кадрын онцгой эрхийн нэг болно. Зарим судлаачийн тэмдэглэснээр Янянд байх үеэс л эв хамт намын гол удирдагчид тусгай гэр, хоол, сайн чанарын бүс бараа, хувцас хэрэглэдэг байсан гинэ. Гоминданы цэргүүд Японтой байлдаж байх үед эв хамт намын дээд зэргийн ноёдууд Оросуудаас сурсан өрн дахин маягийн бүжгийн үдэшлэг зохион байгуулж байсан гэнэ. 1966 оны 5 дугаар сарын 21-ний өдөр эхэлсэн Чэнмэн буудлын хуралдаан дээр Улаанхүүгийн хувь тавилан Орвонгорон эргэсэн юм а. Дараа сарынх нь 20-ны өдөр Өвөр Монголын эмнэлгийн хорооны хан зүтгэгч Улаанхүүгийн хар савар боллоо гэсэн их үсэг сониор дүүрчээ. Тэдгээр сонин бол Өвөр Монголын эмнэлгийн хорооны дэд дарга Вань Ванжу, Танхуа болон эмэгтэй дэд шүүжи Нарангоо нарын бичсэн сонин байжээ. Бэхэн үнэр ханхалсан их үсэгт сонины өмнө эмнэлгийн хорооны ажилчид боогнорч байхад зүтгэгч мдээгүй юм шиг ажиллаж байлаа. Төд удалгүй зүтгэгчийг шүүмжилсэн их үсэгт сонинууд Хөх хотын энд тэндгүй гарч эхлэв. Тэдгээр сонины олонхийг нь хятад ноёд бичсэний дотор ардын чөлөөлөх цэргийн ноёд бас байлаа. Тэд Улаанхүүг хэлмэгдэх хүртэл зүтгэгчд үзүүлэхээр Өвөр Монголын эмнэлгийн хороонд нүүр дүрэн инээж ирдэг байлаа. 6 дугаар сарын 28-ны өдөр зүтгэгчийг ажлаас нь халсан ч хүнд өвчлөн ирвэл өөр олигтой эмч байхгүй учраас тэр дуудагддаг байжээ. 29-ний өдөр Өвөр Монголын гадаад худалдааны салбарын UUT-ийн болон Мөн Мин гэдэг хоёр хүнд нис засал хийхээр боллоо. Нис засал эхлэхээс өмнө ялаа гавьяагаар цайруулах хэрэгтэй гэсэн боловч нис заслын дараа түүнийг байцаагаар авч явжээ. Байцааж тамлах нь өдрөөс өдөрт ширүүсэж байлаа. 1966 оны 7 дугаар сарын 12-ны өдөрт эмнэлгийн хорооны хэдэн хятад ажилчид зүтгэгчийг хэдэн цаг шүүн тамлжээ.
Газар унсан зүтгэгчийг хэдэн эр хөл бөмбөг тоглож байна гэд ээлжлэн өшгөлөв. Хятадуудын хувьд Японы түрэмгийлэгчдийн бэлтгэсэн эмч, үндэсний хагцуулагч улаан хүүгийн хар савар болсон зүтгэгч хүн биш байжээ. Ард түмний дайсныг залхаасан хятадуудын сэтгэл хансан бололтой. 7 дугаар сарын 17-ны өдөр зүтгэгчид чөтгөр шулам гэсэн бичээтэй өндөр цаасан малгай өмсгөж өндөр сандал дээр нисэх гэж буй онгоц шиг зогсоож байцаалаа. Түүнийг шүүмжилж их үсэг цонин битсэн нарангойч зүтгэгчийн хажууд зогсож байв. Нарангой соёлын их хувьсгал эхэлмэгц улаан хүн болсон хэдий ч монгол хүн учраас хятадууд түүнд итгэхгүй байжээ. Тэр үед өөрийн ах дүүгийн хүртэл худалдаж эв хамт намын төлөө зүтгэсэн монголчууд ч олон байлаа. Нарангой зүтгэгчийг улаан хүүгийн хувьсгалыг эсэргүүцэх бүлэгмийн хамсаатан гэж шүүмжилсэн ч хэдэн өдрийн дараа тэр өөрөө улаан хүүгийн хар савар гэж нэрлэгджээ. Зүтгэгчид Японы тагнуул засварлах үзлийн улс болох бүгд найрамдах Монгол ард улсын тагнуул улаан хүүгийн сарвнуур нохой эв хамт намын хуурамч гишүүн гэсэн ял оноогоо. Зүтгэгчийг эв хамт намд Жаожин болон Жанчин нар оруулсан ба хожим Жаожин нь дундад улсын Чанжан усан тээврийн ерөнхий компани шүүж Чанчин нь ардын чөлөөлөх цэргийн Дунхай усан цэргийн ангийн хушууч болжээ. Тэр шүүх хурал дээр зүтгэгчийн царай их баргар байж өөрт нь тулгасан бүх ялыг үгүйсгэжээ. Хятадууд тэгвэл гэрчийн дуул гэж шахжээ. Тэрээр хариуд нь түүх гэрчилнэ гэж хэлэхэд хятадууд түүнийг ал гэж дайрч давшилж гин. Зүтгэгч тэр өдөр бөөрөн хаглуулан хэдэн өдөр ухаангүй хэвтлээ. Эмнэлгийн хороо эмх замбраагаан алдаж мухар болгон мис сасалж хийж чадахгүй болсон байв. 1967 оны 3 дугаар сарын 4-ний өдөр зүтгэгч өөрийн сарвчантай хоригдлоо. Тэр өдөр бол түүний агуу их зөв оновчтой дундад улсын эв хамт намд орсон 21 жилийнх нь ой байжээ. 5. Монголчуудыг алах аврах эрхийн мөргөлдөөн. 1969 оны 5 дугаар сарын 22-ны өдөр дундад улсын эв хамт намын 9 дахь удаагийн төлөөлөгчдийн их хурал дээр агуу их удирдагч Мао Цзэдун Өвөр Монголд явагдаж буй Өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүнийг байцаан шүүх хөдөлгөөнийг жаахан ахадчихлаа гэж зарласан чухал өдөр болно. Үүнийг 5 сарын 22-ны заавар гэж нэрлэдэг юм. Тухайн үед альва үйл ажиллагаа Мао Цзэдунгийн заавраар явагдаж байсан юм. Мао Цзэдунгийн 5/22-ын заавар нь Өвөр Монголд тарлаа. Ил зааврыг гарсны дараа 346 мянган гаруй монголчууд баг багаар суллагдаж эхэллээ. Харамсалтай нь хядлага бүр мөсөн зогссонгүй. Нийгэм удаан хугацаагаар самуурсан учраас эмч ихээр дутагдж зүтгэгч тэр жилийн 10 дугаар сард үхрийн сарвчнаас гарангуутан Өвөр Монголын эмнэлгийн хороороо буцаж ялтай хэвээр ажиллаж эхэллээ. Тоолшгүй олон эрүү шүүлт амсаж шарх сорвоор дүүрч айж чичирсэн монголчууд зүтгэгчийг хүлээж эмнэлэгт ирж байлаа. Зарим нь гав дүнг зүүсэн хэвээр сахигчийн хамтаар ирдэг байлаа. Мао Цзэдун 5/22-ын заавартаа малтаж арилгах хөдөлгөөнийг жаахан ахадчихлаа гэснээс бус буруутлаа зогсоох хэрэгтэй гэж хэлсэнгүй. Мао Цзэдун өөрөө өрнүүлсэн их хядлаган үгүйсгээгүй бөгөөд Өвөр Монголын их хядлагыг удирдсан Тэн хайчин жанжин болон түүний тойрон хүрээлэгчдэж Өвөр Монголын эрхийг атгсан хэвээр юм байлаа. Энэ нь улаан хятадууд Өвөр Монголд хийсэн их хядлаган зөв хөдөлгөөн гэж үнэлж байгаагийн илрэл бөгөөд монголчуудыг цохиж тамалсан гэмт хэрэг нь ливэрхээс айж цохиж тамалсан хүмүүсийн гаднах хүмүүстэй уулзуулахгүй тулд элдвэр арга цааж байжээ. Нүдэн цохорсон хүн, гар нь таслагдсан хүн, гавлын ясанд нь хадаас хадаатай хүн үгээр илэрхийлэхийн аргагүй энэ ертөнцийн ирэлгийн ордныг өөрийн нүдээр үзсэн гэж зүтгэгч соёлын их хувьсгалын үед харснаа ярьж эхэллээ. Ураадын дундад хойд холбоо тушууны үүчин юун гэдэг Леонин нутагтай Монгол байжээ. Хятадууд амьдаар нь хөлийг ногтолчихсон учраас эмийн жор бичиж өгөхөөс өөр арга зүтгэгчд байхгүй байж.
Өвөр Монголын намын хорооны дэд нарийн бичгийн дарга байсан хасын эхнэр Шүүбэ юун бол сайхан хүүхэн байжээ. Хятадууд түүнийг нүцгэлж, гизгийг нь модноос уяад олон цагаар хүчирхийлж алжээ. Ордос нутагтай Шүү Юн гэдэг нэг монгол эмэгтэйг зүтгэгч таньдаг байжээ. Мао Цзэдунгийн 522-ын заавар гарсны дараа хятадууд тэр эмэгтэйг өдөржин шөнжин хүчирхийлж байсан бөгөөд төмрөөр түүнийг эцэс доторыг нь хүүлжээ. Тэрээр тэсвэрлэх аргагүй болж худаг дунаж амин хорлсон байна. Шилэн гол аймгийн Сүнэд баруун хошууны ухуулах хилцээний дарга буянгийн баруун нүдэнд сохорчээ. Зүүн үзэмчин хошууны ээж нуур сумын дондогч зүтгэгчийн танил бөгөөд түүнийг алсан хятад хүүрийг нь цагаан саарал морин дээр тавиад Монгол улсын зүг явуулжээ. Дондгийн хүүрэн замдаа давсан нуурт хаягдаж 1971 онд олдсон юм. Монголчуудыг хядах хядлагаан бас үргэлжлүүлсээр байсан учраас зүтгэгч амьд үлдсэн монгол ялтнуудыг өвөр Монголоос дутаалгахыг боджээ. Мөн тэрээр нам ард түмэнд үйлчилж ялан цайруулах хэлбэрээр эмнэлэгт ажиллаж байсан юм. Чанга хяналтын дор байсан хүмүүсийг өөр газарт шилжүүлэх нь аюултай байсан юм биш үү гэж намайг асуухад тэрээр хэдий байцаагцсан ч би өөрийн ялаа хүлээн зөвшөөрөөгүй учраас хятадууд намайг амиан боддоггүй гайхал гэж дууддаг. Тэр үед миний бөөр бяцарсан үхсэнтэй адил болсон учраас айх зүйлгүй боллоо гэж хэлээд цохигдож нэг мөсөн мэдээ алдсан гэж хэлж болно. Хятадууд монгол хүнийг алах эрхтэй бол монгол хүнч монгол хүнийг аврах эрхтэй гэж хэлэхэд түүнийг элдэг царайд нь хилэнгийн ож бадарч байлаа. Хүнд өвчтнийг өөр газарт шилжүүлэхэд 3 эмчийн гарын үсэг хэрэгтэй байсан байж. Зүтгэгч эргэлзэлгүйгээр гарын үсэг зурж байсан байна. Игцүү аймгийн шүүж соёлын их хувьсгалын үед Улаанхүүгийн 4 хар махранцын нэг гэгдсэн Буянбатыг Төрөө Булчирхан Мистасал хийн гэсэн нэрээр өмнө дурдсан Өвөр Монголын их сургуулийн дэд шүүжий байсан Огнуусыг Шанхан эмнэлэгт шилжүүлжээ. Ганц би гарын үсэг зурж нэг түм 6,000 хүнийг амар төвшин газар орны эмнэлэгт шилжүүлжээ. Монгол эмч нар ч нууцаар хамтарч зөвхөн Өвөр Монголын эмнэлэг гэхтэл 2 түм гарын хүнд ялтныг Бээжин болон Шанхайд зугтаалгасан гэж зүтгэгч өгүүллээ. 6. Монгол эмч нарын хувилдаан 1969 оны 12 дугаар сарын 19-ний өдрөөс Өвөр Монголыг цэрэгээр захирч эхэлснээр Өвөр Монголын засгийн ордон эрхийн алдаж Бээжингээс ирсэн ардын чөлөөлөх цэргийн Өвөр Монголын өмнө фронтын жолоодох газрын гарт орсон байна. Хятадууд 100 тоод үндэстнийг хуваа захирах бодлогоон хэрэгжүүлэн Өвөр Монголын зүүн хэсгийн 3 аймаг, баруун хэсгийн 3 хушууг, зүүн хойдын 3 мууч болон Ниншагийн өөртөө засах орон Ганьсу мужид хувааж өглөө. 1971 оны 5 дугаар сард Хэнэн гаралтай Юу Тайжун гэдэг хятад Өвөр Монголын хувьсгалын зөвлөлийн эрхлэгч болж уг нутгийн цэрэг гаралтай Шүүшин гэдэг хятад дэд эрхлэгч болжээ. Гэтэл хэн нэгэн хүн зүтгэгч санаатайгаар Монгол ялтнуудыг эмнэлэгт шилжүүлж байна гэж хувьсгалын зөвлөлд мадсан байна. Хятад ноёд түүнийг монгол эмч нарын хийж буй шинэ хувилдаан гэж үзэж 1972 оны 7 дугаар сарын 18-ны өдрөөс 8 дугаар сарын 11-ний өдөр болтол Өвөр Монголын өөртөө засах орны эв хамт намын өргөх төгсөн хурал хөх хотод боллоо. Хурал дээр хувьсгалын зөвлөлийн дэд эрхлэгч байсан Шүүшин Өвөр Монголд соёлын их хувьсгал амжилттай явагдсан ч нэг бүлэг хэт үндэсний үзэлтэй монгол эмч нар үлдэж байна гэж зүтгэгчийн нэрийг дурдан шүүмжилжээ. Шүүшиний үгийг зүтгэгч унсны дуу хэмээн бодлоггүй дараа өдөр нь цохигдож баруун хөл нь хугарсан Наран Туяа гэдэг эмэгтэйг Шанхан эмнэлэгт шилжүүлжээ. Зүтгэгч айх зүйл нэгэнд үгүй болжээ. Дундад улс байгуулагдсан цагаас эв хамт нам өргөлж хятадын дээрэнгүй үзэл болон орон нутгийн үндэстний үзлийг эсэргүүцнэ гэж хэлсээр ирсэн юм. Харамсалтай нь дээрэнгүй үзэл гаргалаа гэсэн ялаар нэг ч хятад хүн баривчлагдсангүй. 100 тоод үндэстнийг хагцуулж хядлага хийсэн хятадууд ял хүлээх нь байтугай зэрэг дэвшсээр байсан юм. Харин 100 тоод үндэстний хүмүүс өөрсдийн эрхийн төлөө тэмцвэл тэр нь орон нутгийн үндэстний үзэл болж хүнөөл амснаа.
цөөн тоод үндэстнийг яг боол мэт үзэж байна. Зүтгэгч өглөөгөр ажилдаа явахдаа орой эргэж ирэхгүй байж магадгүй гэж хэлээд гэрээсээ гардаг байжээ. Мао Цзэдун Шу Шүнийг Тэн Хайчингийн удаах эрх мэдэлтнээр томиллоо. Зарим урвалга гаргагчдын хэлж буйгаар Шу Шин бол өвөр Монголын кадруудыг соёлгүй гэж дорд үздэг ихэрхүү нэгэн байсан бөгөөд хятад урвалга гаргагчид ч Шу Шүнийг эгдүүцдэг байжээ. Шу Шүнийг шүүмжлэн чи чухам юу хийх санаатай вэ гэсэн сонин гарсан тохиолдолч байна гин. 1982 онд Шу Шин ардын чөлөөлөх зэргийн дэд ерөнхий зөвлөгч болж зэрэг дэвшлээ. Шу Шүний соёлгүй дээрэмчин байдлыг зүтгэгчиж нотолж байна. Миний цуглуулсан материал донд соёлын их хувьсгалын дунд эрүүл хамгааллын тэнхим нь юу хийсэн бэ гэсэн гарчигтай материал байна. Эрүүл хамгааллын тэнхим бол хөрөнгөт ёсны замаар явагч эрх баригчдад үйлчилж байна гэж шүүмжилсэн материал 1969 оны 1-р сарын 16-ны өдөр Байчу энэ улаан өнгөт урвалга гаргах байлдах анги, Жансууд улаан өнгөт урвалга гаргах байлдах анги, Гал од хувьсгалын урвалга гаргах байлдах анги зэрэг байлдах ангиас таржээ. Энд хэлж байгаа Байчу энэ бол Канад эмч бөгөөд дундад улсын эв хамт намыг дэмжиж Японыг эсэргүүцэх дайны өмнө фронтод ажиллажээ. Жансуудо гэдэг хятад хүн бол Янянд мод нүүрс үйлдвэрлэн хувьсгалыг дэмжсэн хүн гин. Тэр үед хувьсгалчид эв хамт намын түүхэн хүмүүсийн нэрээр зохион байгуулалтаа нэрлэх үзэгдэл газар авчээ. Үнэн дээр эв хамт намын хувьсгалт хүний нэрээс өөр нэр сонгох сонголт байсангүй гэж хэлж болно. Урвалга гаргагчид өвөр Монголын эрүүл хамгааллын тэнхимийн дарга хурц бэлэг болон дэд тэнхимийн дарга Ида сүрэнгийн зүг Мисний ирээ хандуулж байсан байжээ. Материалд тэр хоёрыг Мао Цзэдунгийн хувьсгалын шугамыг эсэргүүцэж олон түмний хувьсгалт ажиллагааг дарсан гэж тэмдэглэжээ. Иймэрхүү материалын агуулгыг эдгээр материалтай холбогдох хүмүүсээс асуун сураглаж үнэн байдлыг сурвалжилж ирсэн юм. Миний бие ил материалыг зүтгэгчид үзүүлэхэд тэрвэр хурц бэлэг бол Баяннуур аймгийн Ураадын өмнөд хушууны хүн бөгөөд 1942 онд Японы Токиогийн эмнэлгийн тусгай мэргэжлийн сургууль төгссөн хүн гинэ. Өвөр Монголын өөртөө засах орон байгуулагдсны дараа хулганы хижгийг арилгах хөдөлгөөнд оролцов. Тэр үед зуны улиралд хөдөө нутагт хулганы хижиг их дэлгэрч байжээ. Хурц бэлгийн хичээл зүтгэлийг Улаанхүү ихэд үнэлж байсан байна. Соёлын их хувьсгал эхлэмэгц хурц бэлэг Японы тагнуул болж хэлмэгдэжээ. Хурц бэлэг мөгөөрсөн хоолын өрөвсөл болон уушгины өрөвсөл туссан байхад хятад түүнийг эмнэлгээс чирэн гаргаж байцаан шүүж байжээ. Зүтгэгч хурц бэлгийг эмнэлэгт хэвтүүлсэн боловч хэдэн өдрийн дараа хурц бэлэг хор идэж амиа хорлоо гэж мэдэгдэжээ. Хурц бэлэг амиа хорлох хүн биш бөгөөд гэрийнхнийх нь хэлснээр харгас хэрцгий ирүүшүүлтээс болж гэртийн орж ирмэгц амьсгаан бөглөрч нас барсан гинэ. Алагдснаас өөрцгөө гэж зүтгэгч ярьлаа. Ида сүрэн бол 100 үд аймгийн Хишгтэн хушууны хүн бөгөөд тэднийх Чингисийн алтан ургийн удам байжээ. Хятад нэр нь Бодэ гэдэг. Японы байгуулсан мөгдөн хянганы 1-р багшийн сургуулиар дамжин Манжин эмнэлгийн их сургуульд 2-р ангийн сурагч болон суралцжээ. 1947 онд өвөр Монголын зүүн хэсэгт болсон газар шорооны өөрчлөлтийн үед тэдний гэр бүлийнхэн хятад ард түмнийг мөлдсөн том газрын эзэн болж 8 улаан хятадуудад алуулжээ. Энэ явдлаас болж Ида сүрэнгийн сэтгэл санаа тавгүйтэж бараг ярихаа болсон байна. Гэтэл соёлын их хувьсгал эхэлмэгц өвөр Монголын өөртөө засах орны эрүүл хамгааллын тэнхимийн дэд дарга жич өвөр Монголын дээд сургуулийн эмнэлгийн дэд дарга байсан Ида сүрэнг дотроо агуу их эв хамт намыг хорсож байгаа нь лавтай гэж чирэн гаргасан байна. Дундад улсын эв хамт нам бол хүний юу бодож байгааг хүртэл олж мэддэг гярхай нам юм ба.